Байна уу? Байна уу? Өнөржаргал мөн үү? А, мөн. Аа, сайн байна уу, Өнөржаргал аа. Юуны өмнө өөрт чинь төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Аа. Яг одоо ах нь FM радиогоос тантай холбогдож байгаа. За. Тэ, өөрт чинь зориулсан утасдаа өдрийн мэндчилгээ сэтгэлийн үгсийн хамтаар энэ цаг мөчид илгээгдсэн байгаа манай радиод. Тэгэхээр та утсаа барьж байгаад энэ мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсох нь байна. За. Аа. За, тэгэхээр энэхүү мэндчилгээг харин хэнээс зориулсан бол гэж бодож байна? Өнөржаргал маань. Ээж. За, тэгвэл өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа. Тэр дундаа 16 нас хүрч одоо 16 насных нь ойн баярын өдөр тохиож байгаа. Энэ баярт мөчид охиндоо хязгааргүй хайртай шүү. Үзэсгэлэн гоогоороо өөрийгөө чимж үргэлжийн мөнхөд залуу цоглог байгаарай. Амьдралыг инээдээр зурж аз жаргалын эзэн байгаарай хэмээн. Энэхүү мэндчилгээг хайртай ээж Цэрэндулам, ах Өсөх ирээдүй, дүү Өнөржингоо гээд. За, мөн Өсөхот гээд одоо хамгийн дотны хүмүүсээс нь мэндчилгээ зориулж байна өөрт чинь. За. Хүсэл мөрөөдлөөрөө жигэрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлэглэж ирсэн энэ л өдрийг хэзээ ч мартагдахааргүй сайхан тэмдэглэж баярлаж өнгөрүүлээрэй. Охиндоо хайртай шүү. Охиноороо маш их бахархдаг шүү гэж энэ мэндчилгээг өөр чинь зориулаад та нар Эрка нарын хамтын уран бүтээл Нисээрээ гэсэн гоё дуутай хамт илгээж байна. Тэгэхээр Өнөржаргал маань утсаа барьж байгаад мэндчилгээг сонсох уу? За, тэгье. За, тэгье. Нэг дууг сонсоод хоёлаа эргээд уулзъя тэгэх үү? За. За, тэгье. Урагшлах амьдралд нь гэрэл гэгээ, учрах бэрхшээлд нь зориг дэм, санаа нь ариун, санасан бүхэн дандаа бүтэж биелэж өгөө. Хайртай охиндоо төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье хэмээн. Энэхүү мэндчилгээг өнөөдөр төрсөн өдөр нь тохиож 16 нас хүрж байгаа хайртай охин Өнөржаргалдаа зориулан төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд ээж Цэрэндулам, ах Өсөх ирээдүй, дүү Өнөржингоо Өсөхөд нараас нь зориулан өргөж байна. Бид хамтдаа гайхалтай уран бүтээлийг хүлээн аван сонслоо. Тэгээд өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай охиндоо зориулан хүргэлээ. Амьдрах энэхэн насанд нь зовлон гэж бүү байг. Ажиллах үйлсэд нь амжилт бүтээлээр дүүрэн байж, сурах хийх эрдэмд нь хязгаар гэж бүү байг. Хийсэн бүтээсэн зүйл нь үргэлж өөрт нь алдар гавайг авчирч, хэлсэн ярьсан бүхэн нь үеийн үедээ сургаал болон үлдэж байг. Охиндоо маш их хайртай шүү, маш их махрах бахархдаг шүү гэж энэ мэндчилгээг хайртай охин Өнөржаргалдаа 16 насны баярын мэндийг хүргье гэж гэр бүл дотны хүмүүсээс нь илгээлээ. Байна уу? Байна. За, гэнтийн бэлэг мэндчилгээ хүлээж авлаа. Өнөржаргалын маань сэтгэгдлийг бас сонсъё гэж бодож байна. Ер нь урд нь магадгүй радиогийн мэндчилгээг хүлээж авч байгаагүй байх. Ямархуу санагддаг юм бэ? Жаахан сандарсан уу? Амар гайх. Жаахан тулгамдсан байх, тийм ээ? За, гэр бүлийнхэндээ хандаад юу гэж хэлмээр байна? Хайртай ахдаа, ээждээ, дүү нартаа. Баярт мөчөө сайхан тэмдэглээрэй. Танд болон таны гэр бүлд хамгийн сайн сайхныг хүсье. За, баярлалаа. Баяртай. За.